Аялал жуулчлалын өгөгдөл банаг өнөхөр тансаг. Тэрийг яаж өмд хүргэж, яаж хүмүүсийг тийшээ татах вэ гэдэг уур ухаан бизнесийнхнээс л гарна. Орж ирлээ буцаад хэлээр даваад гартал нь иж бүрэн пакет. Креатив индастри гэж яриад байгаа. Алтаа зараад авчирдаг тэр долларын шууд оруулаад ирдэгтэй л байгаа юм л да. Яхаараа Япон хүн жуулчин байгаад, Солонгос жуулчин байлоод Хятадун жуулчин биш болчихдаг юм бэ. Гэхдээ тэгэл одоо бидний асуудал чи хаанаас онгоцноос ахуулаад ингээл үйлчлэг бүх юм байхгүй шүү дээ. Бид нар тэр том хотгонуудыг бариад асемиг хийж чадсан юм чи яагаад ганц стадиум барьж байна? Тэгэхээр энэ аялал жуулчлалын бодлого бол ерөөсөө манайд болгохт баг явахгүй байгаа гэж хэлж байна. Болохоор тийм байдалтай. Нэг сая жуулчин гэдэг тоо бол бас шинэ тоож биш шүү дээ. За би өөрөө бас сайд байхдаа 1 сая жуулчанд хүрнэ гэж ярьдаг байсан. Сайд болох нь тэр чи ярьд юм аа. 1 сая жуулчин авахтаач биш бас энэ сэтгэлгээг өөрчлөлттэй байгаа юм шиг байна. Асуудлын дээл хууль бол гардаг. Төлөвлөгөө хаана вэ? Цаахан яриад байгаа. Манайх ийм юм хийж гин одоо ийм хийх гэж байна гэдэг юм хаана вэ гэж би асуумаар байгаа байхгүй. За жаахан уус төрч. Яриад байвал их юм би. Аялал жуулчлал гэж ер нь бол янз бүрийн тодорхойлолтууд байдаг л да. Танин мэдхүй. Нөгөөтэйгөр хариуцлагатай танин мэдхүй. За миний бодлоор бол аялал жуулчлал гэдэг бол сэтгэгдлүүлдэг бизнес. Өөрөөр хэлбэл хүний таашаалыг өөрт нь худалдаг бизнес гэж байна. Одоо аль нэг улс орны дотоодын үйлдвэрлэлийг, дээрээс нь соёл урлагийг, тэгээд энэ иргэдийнх нь одоо боловсрал юуг нь бас маш их хөгжүүлдэг. Тийм маш их санхүүжүүлдэг тийм салбар байна л да. Зочин ирээд мөнгө өгчөд яваад өгдөг. Биднэрт үлдэж ажлын байрын маань булаацдаггүй, биднэртээ үлдэж эдийн засгт маань те илүү их дарамт бас учруулдаггүй. Зөвхөн ирж нэмэр болчиход яваад өгдөг. Монголын тусгаар тогтнолын бас хамгийн том баталгаа. Үл үзэгдэх байдлаар Монголыг байнга сурчилж яадаг салбар нь аялал жуулчлал. Үндсэндээ бол Монголын одоо эдийн засгийн асуудлыг шийдэх баг хамгийн гол гарц. Бензин, тос, хэрэглээ, барааны урсгал ингээ өндөрсдөг яг цагаан сар шиг. Тэгэхээр аялал жуулчлалч өөрөө дам ингээд ерөөсө бусад үйлдвэрлэлийг дэмжиж явчихдаг. Уул уурхайн салбарын оруулж ирэх гээд байгаа, ухажгаад оруулж ирэх гээд байгаа тэр алтыг шууд оруулаад ирдэг. Газар тариалангийн салбарын шиг байнгын арчилгаа шаарддаг ийм хоёр ажлын хослол байдаг. Газар нутгаа нэг их ухаад авахгүй, сүйдчихэд авахгүй. Тэр чинь хойд үедээ үлдэж байгаа, дараагийн үедээ үлдээж байгаа гэж ойлгоод энэ салбаруудыг хөгжүүлээд явах тийм бололцоо бол биднэрт бол байгаа. Нэг жуулчин очиход ард талд нь бол нэг 20 ажлын байр бол идэвхждэг гэсэн юм судалгаа байдаг шүү дээ. Бие тус шинжтэй нөлөөллийг бий болгож, эргээд энэ value буюу үнэт зүйлийг бий болгож яадаг ийм үйлдвэрлэлийн чиглэл. Монголын эдийн засгт бол зайлшгүй том орон зай эзлэх ёстой. Монгол улсын засгийн газраас энэ аялал жуулчлалын салбарыг их чухалчилж эдийн засгийн тэргүүлэх ач холбогдолтой салбар гэж үзэж байгаа юм байна. Тэгээд 1 сая жуулчин аавна гэсэн ийм зорилготой байгаа. Ямар маягаар яаж 1 саяыг авах гээд байгаа юм бэ? Төрөөс барьж байгаа бас чиглэл бодлого алхмуудын талаар юу саад болоод байгаа энэ тал дээр Тийм нөгөө үе үеийн засгийн газар л аялал жуулчлал бол ингээд л манай маш чухал анхаарал тавих хэрэгтэй тэргүүлэх зэргийг чиглэлгээд тий. Тэгээд 1 сая жуулчин гэдэг тоо бол бас шинэ тоож биш шүү дээ. За би өөрөө бас сайд байхдаа 1 сая жуулчанд хүрнэ гэж ярьдаг байсан. Сайд болох нь тэр чи ярьд юм аа. За 1 сая жуулчин аавна хүлээж аавна гэж ярих бол амархан. Хэдэн за 2 саяыг ч аавч юм уу 3 саяыг ч аавч юм уу ярьж болно. Юу дутаад байгаа гэхээр нислэгээ шийдэхгүй ээжэж энийг хийх боломжгүй. Дээрээс нь жуулчны бааз зарчмуудынхаа хүчин чадлыг нэмэгдүүлэхгүйгээр энийг хийх боломжгүй. Тэгэхээр бидний даац зөвхөн 200 мянган гадаад жуулчин л хүлээж авах даацтай байгаад байгаа байхгүй. хувийн хвшлийнхэн болохоор ингэж шууд одоо ямар маягаар яаж 1 саяыг авах гээд байгаа юм бэ? Эний чинь хүлээж авдаг тоон үзүүлэлт бүх нь 0 нь хэд байна вэ? Зочдлуудын тоон хэмжээ нь гэдэг нөгөө хүлээж авах зүйл дээр их яриад байгаа юм л та. Бидэнд үйлчлэх хүн
байгууллага нь ямар байгууллага юм, ямар би тэгтэйжсэгээр авах вэ? Тэгээ ямар байгууллага надад үйлчлэх болоо, ямар компаниас би машинаар рентлэх болоо гэдэг ингээд энэ болгоны чинь харж ижил ирнэ шүү дээ. Тэдний тавьдаг шаардлага, тэдний үздэг, хардаг, сонирхдаг юм ч шал ондоо шүү дээ. Нас 300 км тэгэн доогон гэж нэг эвдэрсэн замаар явуулчихад нэг чулуу харуулчихад энд одоо товарш Чингисийн Фасима гэж хэлэх юм бол нөгөө төлчин богод өгч байгаа л бид. Тэгтэл бид нар хүнийхээ тоо яриад байдаг, баахалжуулж авчрах гад байдаг, яаж авчрах гад байгаа юм бэ? Тэр хүнийг бид нар ороод гарсан бүх цаг үе мөчт нь яаж тэр хүнээстэй Монголд мөнгө авч салгаж авч үлдэх вэ гэдгийг бид нар бодох ёстой байна. Тийм үн цэнтэй аялагчдыг авчирдаг орон байхын тулд бид нар өөрсдөө тэр үзүүлэх юм хадгалж үлдэх ёстой. Бид нар өөрсдөө тэр шувуугаа хадгалж үлдэх ёстой, уулаа хадгалж үлдэх ёстой. Бид нар өөрсдөө тэр үн цэнтэй юм бас мэдчих ёстой. Хүн ирэхээр үн цэнтэй юм маяг тайлбарлаад өгөх хэмжээний мэдлэгтэй байх ёстой. Бид яах вэ гэж бодоход хүнээ бэлдээгүй байна, үйлчлэгээ соёлжоогүй байна. Гэхдээ тэгэл одоо бидний асуудал чи хаанаас онгоцноос ахуулаад ингээл үйлчлэг бүх юм байхгүй шүү дээ. Ерөөсөл тээвэр. Цаг хугацаа гэдэг юм асар үнэтэй болсон учраас хүмүүс 7-8 хоног богоноор юм машинаар явж нааш ирэхгүй байна л да. Буяа нислэг олдохгүй байна. Энэ жил очиж чадахгүй нэ гэж байгаа тийм апproach зөндөө. Тэгэхээр бид нар ямар их зах зээлтэй, ямар их одоо орлого мөнгө алдчихж байгаа. Энэ бол ойлгомжтой байгаа байхгүй. Харамсалтай нь аялал жуулчлалыг хөгжихэд өнөөдөр Монгол улс руу ирж байгаа нислэг бол өнөөдөр нэг хитгэн авиа компани, хитгэн цөөхөн нислэг. Бусад улсын компаниудтай харьцуулахад онгоцны нэмийн агаарын хөлгийн тоомын цөөхөн гэх мэт юм бас одоо сул гэх юм уу одоо ийм асуудал зөндөө байна. Дээрээс нь энэ тийз айгүй асар өндөр үнэтэй. Хамгийн өндөр үнэтэй тийз бол Монголд болчиход байна шүү дээ. Монгол улсад ирэх агаарын тээврийн зорчигчийн тоо хязгаарлагдмал учраас хэдийгээр ирэхийг хүссэн олон хүн байвч суудал хүрэлцдэггүй. Билет олддоггүй. Олдсон ч гэсэн эрэлтээс шалтгаалаад үнэтэй олддог зэрэг асуудал байна. Тийм ч учраас ирэхээр зорж байсан, судалж байсан төрх зөөлчд илүү хямд зардлаар өөр орныг зорихыг илүүд үзэж байна. Тэгэхээр энийг л бид нэр өөрчлөхгүй бол ерөөсөө аялал жуулчлалыг хөгжүүлнэ, тийм их жуулч аавна гэж ерөөсөө болохгүй. Нэг тийм монопол төрийн тэгээ нэг шахааны хэдэн бизнес одоо хэдэн улс төчдийг тижээсэн энэ байдал чинь нийт монголчууд бидэнд айгүй тийм нэг аялал жуулчлалыг хөгжүүлэхгүй байгаа. Нэг талдаа төр засгийн аялал жуулчлалыг хөгжүүлэх байгаа мөртлөө нөгөө талдаа өөрснөө тэрийг боомдод байгаа л гэсэн үг. Бид бас энэ иргэдийгээ ч юм уу гаднаас ирж байгаа ялангуяа Монгол валют оруулж байгаа одоо зорчигчдыг авчирч чадахгүй байна гэдэг чинь бас болохгүй л дээ. Тэгэхээр либералчл эндээс эхэлж байгаа учраас либералчл зөв гэвэл зөв. Гэхдээ либералчлалгүй яах вэ? Энэ чиглэлээр бол тодорхой ажлууд бол хийгдэх ёстой. Агаарын тээврээ либералчлагдвал мятыг хөвчөж угааж идэх биш л дээ. Хэдийл хэмжээнд альва компани юм альва бизнес юм бөөцөлсөн инкубатор байгаа л ах юм бол өрсөлдөх чадвар нь сулраал гэдэг тийм талтай. Тэгэхээр бид бол одоо хүссэн үсэг эзэн нэгэн зэгт одоо өрсөлдөөнд орохоос өөр аргагүй болно. Тэгээ цаг үеийн ч болсон болов уу гэж бодож. Тэгэхээр энэ олон том нислэгүүдийн төвлөрөл хоорондоо огтлцдаг цэг нь энд вэ гэлээ. Хаб. Дэлхийн өрсөлдөөнд орох шүү. Монгол улсын ерөнхий хөгжилд энэ аялал жуулчлалын салбарын оролцох үүрэг ороод ер нь юу шаад болоод байгаа энэ тал дээр ер нь яг өнөөдөр ямар шүү байна вэ? Энийг дүгнээд энэ цаашдын чиг хандлагыг ер нь яаж харахаар байна? Үнэхээр аялал жуулчлалаа хөгжүүлэх гэж байгаа юм бол юмыг боддоор харах хэрэгтэй. Аялал жуулчлал гэхээр нэг Баянгол Улаанбаатар зочин гэж доллар солидөг байсаар ойлгосон. Тэр юу одоо хүртэл хэвээрээ байгаа. Хэвээрээ байна. Энэ одоо тэгээд хизээ дуусах юм.
дээд түвшиндээ нэг мэдээлэл тун хөгжлийн шин чанартай, доод түвшиндээ бол одоо нэг хэдвэр зуунчин дундад зууны үеийн гар урлалын хэмжээнд л байна л та. Аялал жуулчлалын хөгжихгүй учраас яаж юм гэхээр одоо өнөөдөр ажлын байр бий болохгүй. Хамгийн гол дутагдал нь юу байдгийг бэ гэхээр зэрэг аялал жуулчлалын салбар зүгээр л өөрийнхөө зөнгөөрөө л хөгжиж байгаа. Нэг хэдэн компани нуруунд дээр тэгээд тэднэр нь ингээл зүтгэл хөгжүүлэх гэл ингээл оролдоод явж байгаа. Энэ хувийн хэдэн аж ахуйнууд л өөрсдөө л нуруунд дээр өөрөөл арай гэж авч явахгүй байгаа. Гэтэл нүг олон нийтэд таниулах бодлого, олон нийтэд ингэ сурчлах, дээрэс нь энэ нэг яамдууд чинь тусдаа өөр амбицтай, өөр бодлоготой яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ аялал жуулчлалын бодлого бол ерөөсөө манад бол огт бараг явахгүй байгаа гэж хэлж. Болохоор тийм байдалтай. Манай аялал жуулчлалын концепц ч буруу. Тэгэхэд Орос нэг ингээл нэг юм тоочно юм ярих юм. Бид нар ийм хийж гинэ гэд. Хятад нь бас цайны зам дээр бид нар ингээ музей байгуулчлаа. Одоо ийм их чинь гэдэг юм яриад ах юм. Тэгтэл манай Монгол нь тэдэн жуулчин ирсэн л гэдэг. Тэдэн жуулчин явсан л гэдэг. Өсвөр маань чухам юу хийж чадах юм? Өнөөдөр болцоо маань юу байгаа юм? Яагаад өнөөдөр аялал жуулчлалын компаниудынхаа хөгжих болцоог нь хангахын тулд бас л өнөөдөр өндөр нь татвараар нь дэмждэг юм урт хугацаанд дэмжиж явж болохгүй гэдэг асуудлуудыг өнөөдөр бид бас ярих хэрэгтэй болж эхэлж байгаа. Асемиг бид нар хийж чадсан шүү дээ. Асемиг хийхдээ бид нар улс бүр амар анхаарал тавиал нэг баахан ингээл хотхон бариад ямар их мөнгө зарваа. Тэ? Тэг бодож байгаа хгүй тэг зарж чадж байгаа юм чинь ганц стадион барихад одоо юун тийм хэцүү байгаа юм бэ? Тэр дундаа дид үтсийн асуудал. Дид үтс гэдэг нь одоо энэ зоч дуудлал, хоолны үйлчилгээ, зам тээвэр, холбоо харилцаа. За тэгээд нөгөө үзмэр үзэх зүгсийг сайжруулах. Энэ дээр хөрөнгө оруулах. Шинээр бий болгож нөөцүүдийг бий болгож шинэ бүтээгдэхүүнүүд бий болгох. Энэ одоо аялал жуулчлалын салбарын ч гэсэн их олон зүйл хүсэхгүй байгаа шүү дээ. Хувийн салбар бол. Хувийн салбарууд өөрсдөө хөрөнгө оруулагч нараа олоод бизнесээ хийгээд байгуулад ингээд жуулчдаа хүртэл татах гад ажиллаж идэг. Гэтэл төр үүнд зөвхөн уялдаагийн сайжруулахад л оролцох ажил баг. Судалгаа хийгээл яваад байгаа л да. Тэгээд тэдний ярьж байгаа зүйл бол ерөөсөө л энэ төр засаг бол ерөөсөө аялал жуулчлалын салбар төрөөс огт анхаарахгүй. Эхнээс нь ахуулаад одоо эцсийн зэг хүртэл өөрөрлөх юм бол гадны хүн Монгол улсын хэлээр даваад ороод ирж шүү дээ. Одоо тэр машинаар байд юм уу, явган байд юм уу, онгоцоор байд юм орж ирлээ буцаад хэлээр даваад гартал нь иж бүрэн пакет байх хэвээр. Тэгэхээр тэр хэмжээний индустри болох хэвээр байхгүй. Тэр хэмжээнд бид нар бодлогыг бол томьёолж гаргаж ирж хэрэгжүүлж чадахгүй. Юугаараа өрсөлдөх вэ? Бидний юуг үзэх гэж тэр их мөнгийг төлж хүн наашаа ирэх вэ гэд бодохоор хамгийн үнцэнтэй юмыг л үзэх гэж хүмүүс ирдэг. Улс орон болгон өөрийнхөө юуг сурчлах уу гэдгийг маш сайн мэдсэн байдаг. Манайхан одоогор үнэхээр одоо манай байгаль сайхан байгальтай гэж сурчлаад авах уу? Эсвэл бид нар онгон дагшин байгальтай. Та нар ингээд машин тэргээр гараад одоо явхад бол бүтэн өдөр яваад хүн амьтантай тааралдахгүй ч явах тийм болцоо манай нутагт байна гэдэг талаас нь тайлбарлалт юм уу? Эсвэл нүүдэлчин соёл иргэншлийн хамгийн сүүлчийн survive болсон улс бол одоо Монгол байна гэдэг юм уу? Нүүдэлчин соёл иргэншлийн ахуй соёл энд зөвхөн одоо өнөөдрийн хүртэл амьд бодтойгоор оршиж байна ч гэдэг юм уу? Энэ зөв өнцгөө барьж зөв сурчлагаа хийвэл бид нар илүү оновчтой аялал жуулчлал хөгжих юм болов уу гэж бодож байна. Гэтэ юмыг өөр юм жоохон бодтойгоор спектик 500 хүнд мэдээлэл хүргэхэд нэг хүн ирнэ гэж үздэг. Монголчууд бид нар юугаараа юник гэхээр мэдээж үг түүхээр Монгол шиг ийм гайхамшигтай үг түүхтэй дэлхийд 5 6 хан л орн байна. Тэрний нэг нь монголчууд. Тэгэхээр бид нар бахарх зүйл бол их байна. Тэрийг бид нар сурталж чадахгүй байна. Бид нар өөрсдөө судалсан уу? Энийг хөгжүүлж гин үү? Энийг давуу байдал болгож тэднэрт гаргаж гин үү? I'm from Mongolia гэхэд ихэнх нь мэдэхгүй байна. Үнэхээр мэдэхгүй байна. За яг нэг жоохон юм уншдаг, мэддэг, географи мэддэг одоо хүмүүс нь бол Монголд аль монголоо энэ гэж асууж байгаа ч хүмүүс байна. Монгол гэхээр хятадын хөөж гэж асууж байгаа хүмүүс байна. Тэгэхээр нийтлэгээр ингээд харахад юу харж байгаа гэхээр Монгол улсыг дэлхийд даяараа энгийн ард иргэд нь маас нь мэдэхгүй байна. Яг л Монгол улс бол нисхийн хувьд бол хамгийн хол зай нисдэг, хамгийн үнэтэй нислэгтэй манад ирэх юм бол хамгийн үнэх төлжөөж ирдэг. Яг дэлхийн одоо аялал жуулчлалын зах зээл дээр бол бид нар яг ингээд наашаа ирэх хүндрэл бэрхшээлийн тооцож хүнд суртлын тооцох юм бол айгүй өрсөлдөх чадваргүй ийм орн баггүй. Тэгэхээр бид нар ганцхан юмар л өрсөлдөх хэвээр тэр нь өөртөө байгаа оригинал юмар л бид нар өрсөлдөх хэвээр. Байгаль бол яг харахгүй Монгол орн бол татдаг. За яагаад тэгвэл Швейцар шиг юм уу гэхээр бас биш.
Нөгөө нэг одоо юу гэдгийг энэ Европын орнуудын нөгөө өвлийн аяж ажил хөгжүүлээд байдаг нөгөө Норвег, тэг Канад манад гэл амар тийм юм уу туйл мөл туяа муяа харгаар тийм гоё юм уу гэхэл бас тийм биш. Тэ? А нөгөө мөнх цастай ориглууд нь одоо дэлхийн дээр өндөр ориглуудын хаанх нь аль түвшинд байгаа гэхээр дундаж түвшинд байна тийм үү? Өөрөө ингээд бодож олоод байгаа юм биш. Энийг зүгээр манад ирээд буцсан улсуудын сэтгэл нь тэр. Монгол гайхал мэдээж байгаль тэр мал аж ахуй нэг тэр гоё л доо. Гэхдээ манаагаас мундаг байгальтай хямдхан очуулах газар хороогоор 80 байна шүү дээ. Нэг судалгаа байдгийг. За тэр судалгааны дүнгээр юу гэж яддаг вэ гэхээр Монголд ирж байгаа жуулчдын тийм ээ одоо Монголд ирээд байгаа шалтгаан нь одоо яг юу юм бэ? Гэхээр нэгдүгürt байгаль гэж үтсэн байдгийг. Байгаль одоо жуулчлалаас авсан судалгаа шүү дээ тэр чинь тийм. За Монгол орн бол байгалаараа татдаг юм байна. За хоёрдугаарт нь юу гэхээр нүүдлийн соёл гэж байна. Нүүдлийн соёл. За тэгээ гуравдугаарт нь болоод ирэхлээр Чингис хааны төв. Тэгээ дөрөвдүгээрт нь биологийн нөөц гэсэн судалгаа баа. Онцлог нь юу гэдгийг, сул тал нь юу гэдгийг, давуу тал нь юу гэдгийг гэдэг талаас. Аялал жуулчлалын өгөгдөл манайх үнэхээр тансаг. Соёл, хүн ард, байгаль, агаар. Монгол газар зүүн байрлалаар болохоор аялал жуулчлалын бараг нэгдүгээр бүсээр байгаа байхгүй. Дэлхийн бүх улс орнуудаас бид нар бол хамгийн гоё байралтай аялал жуулчлалын тийм потенциалтай улс байгаа байхгүй. Шанелийн цүнхийг $2000 хэн нөлөөд байгаа. Тэр ганц Яманы арьсаар хийсэн цүнхийг Шанел компанид болж байгаа. Давтагдахгүй гэдгийг мэдээд байхгүй. Тэрэн шиг манад бол давтагдахгүй юм зөндөө бий. Манай Монгол бол яалтчгүй адал явдалд соёл сонирхдаг ийм тусгай сонирхлын аялал жуулчлалын бүс нутаг байгаа юм л да. Одоо дэлхийд дээр ийм цэнгэг агарч өөрөө алт ус мэд үнцэнтэй болцсон. Одоо та нар зөндөл гадаашаа явдаг байх. Энэ Аз, Зүүн Одод улс орнуудаар яв. Амьсгал агаар байхгүй. Данчиг, халуун агаар. Хэдэн километр давхаал цул эс рүү яваад орлоо. Хэдэн километр давхаал мод руу яваад орлоо байхгүй юу? Хэдэн километр давхаал тал руу гарлаа байхгүй юу? Тэгвэл өөр бусад орнуудын тэр одоо тэр Европын орнууд их тийм юм уу? Үгүй шүү дээ. 1000 км давхсан ч байгаль нь өөрчлөгдөхгүй шүү. Суурин болон нүүдлийн тий эртний болон одоогийн тэгээд хотын болон хөдөөгийн гэдэг юм уу? Энэ бие биендээ шилждэг энэ ялгарлууд, контрастууд дэлхийн аль ч орн дээр 50 явангууд харь гарагч болохгүй шүү дээ. Урдаасаа хоошоо хойноосоо урагшаага явхад 100-аас 200 км дотор тис ондоо болж хувирдаг байхгүй. Тэр л байгаа байхгүй. Юугаар ялгарч байгаа? Монгол гэдээр ялгарч байгаа. Монгол юу юм гэхээр соёл ярьж байгаа. Соёлны юм гэхээр ахуй ярьж байгаа. Ахуйны юу юм гэхээр дэлхийд дээр нь ховрохонд тооцогдох нүүдлийн боловсронгуй нүүдлийн соёл байна гэж үзэж байгаа. Бэлчээрийн мал аж ахуй эрхэлж байгаа учраас нүүдэлчин соёлоо бид нар тэгээд яваад байгаа. Бид нар их хуримтгай. Энд ингээл маш үнэтэй машин унаал маш гоё утас барил бизнес англи францаар ярьжсэн байгаа алга ургуулахын төдий зүгээр л ногоон тал руу жиптэй гараад буцаад бид нар Монгол болчихдог. Яг л дэлхийн өөр хаан ч авахгүй цаг хугацаагаар аялах боломж Монголд байгаа байхгүй. Нөөцийн сэтгэл өндөр байдаг. Тэр нь гоё өнөөр буцдаг. Mongolia number 1. Аялал. Хүмүүсүүд бол нэг сая жуулчдыг хаавсан Америкаас ч юм уу Европоос эсвэл зөвхөн Японоос гэж ингэж хардаг. Гэтэл бол нэг сонирхолтой газар ер нь аливаа улс орн өөрийнхөө аялал жуулчлалыг хөгжүүлэхдээ стратегийн ач холбогдолтой ахын дүүс газар гэдэг юм уу. Хэн ер нь манай улсын түүхэн хөгжил урд өмнө болон хойштой хэрэгтэй байдаг гэдгийг хардсан юм. Бид нэг сая жуулчдыг яг сая өөрөө чийлдгээр холоос биш ойроос л хайх хэрэгтэй юм шиг. Дэлхийн одоо нийт 10 сая гаруй монголчуудын яг үлгий нутаг шүү дээ. Тэрийгээ бид нар ухамсарлаж явах хэрэгтэй, хариуцлагатай байх хэрэгтэй. Гадаад улсад аялж байгаа хятад зүүлчид дунджаар $7,000 зарцуулдаг гэсэн судалгаа байдаг.
Бидний тооцоололоор Монгол улсад аялж байгаа хятад жуулчин дунджаар 10,000 юаныг зарцуулж байна гэсэн судалгаа бий. Хамаагүй бага зардал гарах байхгүй. Бид нар энтгэд очиж Монгол жуулчлалнууд гинөө Австралид очиж Монголын талаар промошн маркетинг идэвхжүүлэлт хийснээс ердөө ингээл эрхүүгээс наашаа ирээнээс урах шайныг энэ газарт хийхэд бол аялал жуулчлалын асар том нөөц бий. Оросоос тэр Хятадаас тэр энэ баруун зүүн хязгаар тий. Дэд бүсгдэг чи өөрөө тэр л дээ. Тэр зөвхөн онгоц юм биш юм байна, галт тэрэг биш юм байна, машин биш юм байна. Хаалгууд л байхгүй тий. Нэг шаардлагатай үнэгээр жуулчин гэж хараад байна гэх тий. Тэгээ яхаараа Япон хүн жуулчин байгаад, Солонгос жуулчин байлоод, одоо Америк, Англи юунууд нь Европод нь жуулчин болоод хятадын жуулчин биш болчихдөг юм бэ. Эртний угсралтай чинь биш л бид нар хятадыг тэр одоо хатуугаар хэлэхэд параноид тийм үзий ядах үжил бол. За хойд талд байдаг бид нартай одоо хаяа хөв ахын дүүс байдаг бүрээдүүдтэйгээ бас бид нар тийм ч бас энгийн одоо ухамсарын төвшөнд таатаагаар одоо гэхгүйгээр нэг тийм Оросын дагуул тий нэг одоо баг цаад Оросын дээрч шиг тий одоо 8 арилжаа ихэд бол тэгсэн маягтай. Гэтэл тэр улсууд маань биднийг энэ гариг дэлхийд ирэх ахын дүүсийнхаа Монгол турхтныхаа төвнө гэж бодож явдаг. Одоо ингээд монголчууд Монгол хятадын харилцааны асуудал ялангуяа ард иргэд дээр аягүй асуудалтай тийм үү? Хил орчмын аяж дээр хятадуудад бие залгана гингүүт Монголын ард түмэнд ингээд их их маас нь яаж юм блэ? Болохгүй гэж өрлөд байна. Энэ одоо хэдвэр зунаараа яваад байгаа юм. 1800 он юм уу? 1900 он юм уу? Яагаад хүмүүс энэ сэтгэлээс гарахгүй байгаа? Тэ? Яагаад ингээд хятад гэхээр л уурлаад бухимдаад идэв? Энэ хэдэн зуун жил үргэлжлэх юм одоо? Ерөөсөө бас бодлогын гол цөм нь 1 сая жуулч авахтаач биш бас энэ сэтгэлгээг өөрчлөлттэй байгаа юм шиг байна. Асуудал энэ дээр. Дэлхийн аялал жуулчлалхээр ерөөсөө 70% нь хятадууд болчихлоо. Хамгийн үнэтэй зочдлуудын хэрэгэлдэг, хамгийн ресторан үнэтэй юмуд нь худалдан авалтуудын хийдэг, хамгийн үнэтэй юмыг үзэж хардаг хүмүүс нь хятадууд болчиход байна л. Бид нар яг бөөрөнд нь наалтцсан гэж байж байдаг. Ороод ирэхээр муухажаа гэж чулууч хэдэд хөөж гаргаад байдаг. Өнөөдөр дэлхийд хамгийн өндөр борлуулалт хийдэг аялал жуулчтай хятадууд байдаг. Хятадуудыг л бид нар бол үзэн ядах сэтгэл бол бойлох хэрэгтэй. Манай яг урд байгаа хятадуудаа бид нэр авдаг энэ бодлого гаргаж тавиад хил орчмын аялал жуулчлалаа хөгжүүлэх шаардлагатай. Жилдээ нэг сая жуулчин авчигээд яриад байгаа энэ шиг амархан юм бол байхгүй. Уг нь бол ёстой easy going. Тэгээ эргэн тойрны манай одоо аялал жуулчлалын потенциал гэхэд ч мараг Япон, Солонгос гэхэд 100 эдэн сая гээл 60 сая мая гээл ийм тоонууд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр ийм их хүмүүс ах зээлийн дунд ингээ байж байгаа хэрнээ юу шийдэж чадахгүй байгаа нь үнэхээр харамсалтай байна л да. Монголчууд дотоодын аялын талаар би асуух гэдэг байгаа. Боловсролын системтэй уялдуулж газар зүй, соёл, одоо угсаатны зүй гэдэг ийм хэлбэрээр нь монгол хүн монголоо судалдаг. Монголоо тэгтээ бодтойгоор дэвэргэж биш. Бас сул айж биш. Экскурсын хүрээнд одоо хуучны тэр зугаалга гэдэг хэлбэрээ өөрчилж ингэж явах сэтэл тэмүүллийг хайрлах гэдэг үнэт зүйл санааг цаана гаргаж ирэх энэ үйл ажиллагааг бас явуулах хэрэгтэй юм байна л гэсэн. Бид нар нэг буруу ойлголттой байна. Жуулчин гэхээр заавал нэг шаардлагатай нөхөр байх хэрэгтэй юм шиг. Жуулчин гэдэг бол монголчууд өөрснөө ч гэсэн жуулчин. Тийм ээ, тэнд очиод үйлчлэгийг нь аваад орлого оруулж байгаа бол тэр бол жуулчин. Бид нэр аялал жуулчлалын гэхээр өсвөл нугаар иргэн дээр очиод ээжийн тухай дуудуулаад 100 татаал хонь хагалж идчихээл. Тэгээд хогийн хаяа далаа усыг харж селфи хийчихэл ирэхийг бодоод байна шүү дээ. За гаднаас дотоод аялал жуулчлал нэг муугар төсөөлөхөд бол жуулчдын ер нь 30-40% нь бол гадаад жуулчд байгаа. Ер нь миний бодож байгаагаар тэгээ бусд нь бол тэгээ дандаа монгол жуулчд маань илүү их байдаг. Одоо монголчууд маань илүү их аялахыг дуртай болсон байна шүү дээ. Тэгээд нутаг орноо таньж мэдээ гэсэн улсууд манай дотоодын аялал жуулчлал маш сайн өгдсөн байна. Ер нь бол энэ кемпүүдийн орлогын ер нь их аялал жуулчлалын орлогын бараг дийлэнх хувийн гадаад гэхээсээ илүү монголчууд маань өөрснөө хийдэг болсон байна. Монголчууд манайхан бол одоо сүүл үед их аялдаг болсон. Би одоо цум болохоор аль болохоор гэр бүлээ аваад Монголд аялах сонирхолтой. Монголд аялах нь хамаагүй хямд тусдаг. Зуны далгар сайхан цагаа бол одоо гадагшаа дотгошоо явж үрээд явах уу? Монголынхаа сайхан одоо бидний хувьд сайхан байгальтай газруудаараа мэдээж анхаарах зүйлүүд бол их байна. Хог навшаа хаяхаас ахуулаад ч юм уу те. Манайхны аялах соёл гэж нэг юм маш хэрэгтэй байдаг.
Уул нь бол хүн амьтаа авцармаар байна, үзүүлмээр байна. Тэр орон нутгийн хувьд ч гэсэн сумандаач төсөвд нь мөнгө нэмэгдэнэ, ард иргэдийн амьдрал ахуйд ч гэсэн бас нэг орлого нэмэгдэнэ. Гэхдээ нөгөөдөл чинь хөрж ирж байгаа тэр сайхан байгалыг, тэр орчныг сүйтгэж ачаад яваад өгөх юм бол тэгээд дараа нь юутай үлдэх вүлээ. Тэр залуучууд яадаг юм гэхээр дураараа амарч байгаа учраас дахиж ирээд нэг баашинд мах ширж идэ шүнжин аригтаад хүзэрдээд юм хашгираад тэгээд тэр дэлхийн нөгөөдлөөс зөрөөд ирсэн жуулчид яг сайхан амрах цагтаа амраал өдөр үзэх юм а яг хууртайгаа үзээ явж байгаа хүмүүс цаад болоо зурчилээд эхэлдэг. Тийм учраас Монгол жуулчин хөдөлөг гэж үздэг. Аялагчид тэгэл ер нь ууж идэх нарай л их болцсон юм байна даа гэж өмнө хэлэхэд амрах гэж сайхан ирчээл тэгэл буцаал ядраал эргээл буцаж ийн ерсэн амарсныхаа сайхныг мэдрэхгүйгээр буцаж байгаа аялагчид их байна. Өөрсдөө хэн бэ гэдгээ мартсан. Монгол хүн гэдэг бусад хүмүүсээс өөрсдөө бид нар бол байгаль шатдаг, байгалаа хайрладаг хүмүүс байхад тэрийг мэдхээ байлцсан. Унган төрхөөрөл байх шаардлагатай юм байна. Монголчууд бол аялагтаа одоо тэр ухамсарын асуудал, байгаль орчноо хамгаалах асуудал, одоо хамтаа хэлж байгаа хүмүүсийг хүндэтгэх асуудал ч гэдэг юм уу. Энэ тал дээр хувь хүнээс л их зүйл шалтгаална. Өөрөө л тэрийгээ сайн бодож тэр хогийг уг нь бол хаяхгүй байж болно шүү дээ. Тэгэхээр монголчууд бид нар нэгэнтээ ингээд их орондоо хайртай гэж ярьж байгаа юм чинь ууг нь бол өөрөөсөө л эхлэх хэрэгтэй. Хүн нэлээд хэд аялж ээж ямар хувцс өмсгийгээ, ямар газар яаж явахыгаа, машин тэрэгтэйгээ яаж харьцахыгаа, аюулгүй байдлаа яаж хангахыгаа, ямар төрлийн жуулчны отгуудад ямар төрлөөр амарч болохыгаа ингэж одоо мэдэж мэдэрдэг туршлага ориглосны дараа бий болдог зүйл. Зуныхаа шорт таавчтай гаад ицсэн хүмүүсд 8 сар зөндөө явждаг байхгүй. Гэтэл яг үндэ 8 сар магадгүй хангаан зарим улсууд ингээд аль хэдийн цасуунтсан байдаг ч гэдэг юм уу те уулаа хараагаараа. Тэгээд өглөө хараад цэрэгхэн болдог ч гэдэг юм. Үнээс хамаарат нөгөө нэг төлөвлөх гээд явсан 7-10 хоногийн аялал маань өөрөө ингээд үсрээд нэг өдөр ч юм уу 2 өдөр даарахад л тэгээд зутраад эхэлдэг. Үнээс хамаарат л тэр аял өөрөө бүтлгүй болоод ч юм аял өөрөө сэтгэл ханамж сайтай биш те. Аялаас авч байгаа кап тийм гоё биш болдог ч гэдэг юм уу. Ер нь бол ингэж амрах хэрэгтэй юм байна. Шүнэн ингээл одоо зөвл найр цэнгэл болгож байгаа бол маргааш нь нэг ядарч шаардсан юмтэд тэгэл асын аянд гараал төөрөөл будлаал ингээл уур унтуу болоод ингээд явдаг зүйл биш юм байна. Энэ бол өөртөө амралт биелэлдэг найз нөхдөйг хамт байдаг цаг хугацаагаа зохион байгуулалтад өнгөрөөдөг их гоё зүйл юм байна гэж сураад эхэлж байна. Хуучин бол ил задгаа виз застдаг байлаа, хогоо хамаагүй хайдаг байлаа. Ер нь байгальтайгаа их жоохон буруу арцдаг байсан аялагчид. Одоо нэг үеуд бол одоо энэ жил нодлонгоос эхлээд ер нь арай сайжирсан гэсэн хамаагүй бисгалаа хогоо хаяхаа боллоо. Одоо бид нар чинь далайн захынхаа хогийг зөвлөхөд шууд агаар хог дүүдэг гэсэн бол энэ жилээс ерөөсө тор мороо л дүүдэг боллоо. Эрс багас чинь аялагчдын соёл багас чинь сайжир чинь манай аялагчдын соёл. Энэний үгж нөхөр монголчууд аялал сураад яг ингээл амрах цагтаа ирээл сайхан амраал хоолундаа идэл амраал маргааш нь дахиад аяллаа үргэлжлүүлээд явдаг ийм хэлбэрийн аялах соёлыг сурцсан хүмүүс олон болцсон. Тийм учраас үнэхээр монголчууд бид нар одоо аялал сурж байна. Нэг 7-8 жилийн өмнөх монгол аялагчдын байдал өөрчлөгдсөн. Гэхдээ хараахан сайн боловсроогүй байгаа. Мэдээж одоо нөгөө хог хаях ч гэдэг юм уу, аягдах ч гэдэг юм уу, амхаа замбраагүй байх, хашгирах, гуглах энэ төрлийн юмнууд нь одоо багасчил байгаа. Энийг бол бид нэг талаасаа нийгмийн сурчлагын чиглэлийн сануулга элдв зүйлүүдээр зэгцлэх ёстой. Нөгөө талаас нөгөө соёлтой хүмүүс нь олон болж тэрийг хилж өгч ингэж амьдарч ингэж оролцох. Дотоодын аялал жуулчид оролцож байгаа байгууллагуудыг төр нь өөр яаж дэмжих ёстой. Яаж татвараас нь чөлөөлөх гэж гэдэг юм уу. Ингээд төрийн дэмжлэг бол дотоодын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд маш хэрэгтэй байгаа. За нөгөө талдаа бол энийг стандартчлах хэрэгтэй болж таарж байгаа. Аялал жуулчлалын компаниуд маш олон хөгжснийхээ хэрэг бид нар энийг яаж стандартчлах юм. За ариун цэрийн хувьд яах юм ч гэдэг юм уу. Байгаль орчны хувьд ямар ээлтэй байх вэ гэдэг юм уу. Энэ асуудлыг нь бол төрөнд хоёр талаас нь дэмжиж дотоодын аялал жуулчлал яаралтай хөгжих шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгэл чадах ядахаар үзчихлээ бид нар аялал жуулчлалын төлөө одоо ингээл амрагчдын эрх ашигын төлөө.
Монгол улсын ерөнхий хөгжилд энэ аялал жуулчлалын салбарын оролцох үүрэг ороод ер нь энийг дүгнээд энийг цаашдын чиг хандлагыг ер нь яаж харахаар байна? Одоо бид нар ингээд юу гэдэг гадагшаанаа яаж маха экспортлох уу, яаж ноол руу экспортлох уу гэж бодохооргүй. Бид нар хэрвээ зөв бодлого хийчих юм бол жуулчд өөрсдөө ирээд энэ бүх хэрэглийг Монголоос авч болдог тийм системийг зохион байгуулах хэрэгтэй байгаа байхгүй. Аялал жуулчлалын салбар гэдэг бол нийгмийн микро түвшинд дунджаас доош түвшний хүмүүст ард иргэдэд орлогыг чирж авчирж идэг ийм одоо ач холбогдолтой салбар гэж ойлгох хэрэгтэй. Малчид, тээвэр, дэлгүүрч гэдэг бааз үзүүр үйлчлэг нь бол бодиттой орлогыг авчирж идэг ийм ач холбогдолтой салбар учраас аялал жуулчлалаа бид нар бол эдийн засгийнхаа хамгийн чухал салбараа гэж үзээд яралтай энэ асуудлаа бол хөгжүүлэх шаардлагатай байгаа. Индустрия гэж англиар хэлээд байдаг. Аялал жуулчлалын салбар маань бол сайн дурын уран сайханчтай одоо гар урлалын хэм байж болохгүй байхгүй. Энэ бол индустрия байх хэрэгтэй. Бүхэлдээ үйлдвэрлэл байх хэрэгтэй. Зөв холлож, зөв биедсүүлж, байгаль орчноо зөв цэвэрхнээр нь байлгаж, эргэтэн нэг мөнгөний бас нэг ёс зүйтэй авахын тулд бид нар өөрсдөө соёлтойгоо монголоороо цэвэрхнээр байж ах хэрэгтэй. Ажуулдвар гэж үзэх хэрэгтэй. Нэгт төр өөрөө аялал жуулчлал бол ажуулдварын салбар мөн. Энэ бол ажуулдварын салбар. Индустри. Тий, индустри мөн энэ бол. Энэ бол эдийн засгийг төрөлжүүлэх бодлогын цөм хэсэг мөн. Мөнгө олох гээд байгаа хүсдий чинь биелүүлж үлдэх юм чинь өөрөө дэд бүтцсэн байж байгаа байхгүй. Аялал жуулчлал зочлохын үйлчилгээ гэдэг юмныг одоо нийгмээр ойлгох, тэрний үнцнийг мэдрэх, тэнд одоо тархитлаганд бид нар өөрчлөлт оруулах хэрэгтэй болж байна, тийм ээ. Тэгэхээр бид өнөөдөр юу хийж чаддаг вэ гэдгээ улс орон даяар тодорхойлох. Бид юу авах ёстой вэ гэдгийг тодорхойлох юм. Хөгжлийн урт цагуурын бодлого бидэнд хэрэгтэй. Аялал жуулчлалт бол одоо төр ялангуяа бүтээгдэхүүн нөөцийн чиглэлд, дэд бүтцийн чиглэлд шийдвэртэй арга хэмжээнд хөрөнгүүд гаргах хэрэгтэй. Төрийн бус байгууллага буюу хувийн хвшлийнхэн нийлж ажиллахгүй бол энэ ямар нэгэн зөв аялал жуулчлалын төгсөхгүй юм байл л дээ. Зарим асуудлуудаа шийдэх те хамтраад ингээ нийлээд бид нэг сав гэж үзээд тэгээд саваа илүү нэг том болгоё. Сава том болох ч юм уу сайлыг бол жуулчдыг бол татж болно шүү. Тэгэхээр зэрэг төрийн бодлого, дээр нь хувийн хвшлийнхний санал санаачлаг, төрийн бус байгууллагуудын хараа хяналт энд хэрэгтэй байгаа. Гоё юм зэгцтэй бодлого те одоо менежментийн сайн хийгээд өгөх юм бол Монголд бол аялал жуулчлал нэлээд сайн хөгжинэ л гэж боддог шүү дээ. Өнөөдөр Монгол улс хүн амтайгаа адилхан 3 сая орчим жуулчин авч чадвал энэ салбарт 450 мянга орчим хүний ажлын байр бий болох боломжтой. Би тэр талаас нь харж байгаа.